штаб бүхэн лавгаргийн орой мэнд хүргэл лавгаргийн 20 цагаас өдөр штаб хүмүүсийг харцганыг хилцүүлдэг хүрдэг боломжтой болоод байгаа энэ удаад бид жингийн хөдөлтөлтөд эмгтээчүүдэд илүү анхаарлаа хандуулаарай гэж хэлмээр байна. За мөн олон нийтэд ч гэсэн анхаарлаа хандуулж биологийн эцэгт бүтээгдэхүүний асуудлаар энэ удаа юусыг харцганыг хилцүүлэг үзэг штаб бүхэнд тодорхой мэдээллийг хүргэх болно. Энэ хэсэг сонгогдсож байгаа зүгт ахын дахин талархлаа илэрхийлье. За өнөөдөр юусыг харьцууныг хилцүүлэгт бид биологийн эцэгт бүтээгдэхүүн, хүнсний нэмэлт бүтээгдэхүүний талаар онцлон үзэгч ахын хилцүүлгийг хүргэж байгаа юм. Ингээд студид хүрэлцэн ирсэн байгаа зочдод үзэгч ахын танилцуулъя. Эрүүл мэндийн яамны дэргэдэх хүний эмийн зөвлөлийн биологийн эцэгт бүтээгдэхүүний салбар зөвлөлийн гишүүн хор судлаач Баяргаа уралцсан ирсэн байна. За улсын 1-р төв эмнэлгийн зүрх судас, үе судлалын клиник эрхлэгч Монгол улсын зөвлөлийн эмч Батал эмч хүрэлцэн ирсэн байгаа. За мөн биологийн эцэгт бүтээгдэхүүн хэрэгжилж байсан гэрэл гэдэг энэ эмхтэй хүрэлцэн ирсэн байна. За мөн нийслэлийн мэрэгжлийн хяналтын газрын экспорт импортын хэлтсийн ин био бэлтгэлийн улсын хяналтын байцаагч Дарима байцаагч хүрэлцэн ирсэн байгаа. За нөгөө гарт талцууж байгаа зочдод үзэгч тахын танилцуулъя. Нийгмийн эрүүл мэндийн үндэсний хүрээлэнгийн хоол судлалын секторийн эрдэм шинжилгээний ажилтан Эрдэнэ цогт хүрэлцэн ирсэн байна. За хүнс тэжээлийн мэрэгжилтэн зөвлөх доктор Октябр Гомон хүрэлцэн ирсэн байгаа. За энэ удаад үсгийг харьцууныг хилцүүлэг маа нэгэн хөвлийн төлөөлөгч үрсэн байгаа. Одоо цагц хоны эрхлэгч мөн хүрэлцэн ирсэн байгаа. Яа тэгэхээр зэрэг бас энэ биологийн эцэгт бүтээгдэхүүн гэдэг энэ асуудлаар бас цуврал сурвалжлаг нийтлүүдийг бичиж байсан учраас бид бас илүү бодтой мэдээллийг хөрөх баха гэдэг үднээс эдгээр зөвчтэй үрсэн юм. Ингээд студид хүрэлцэн ирсэн ойрлоо. Хамгийн ихний асуултыг би Дарима байцаагч тавья гэж бодчихын. За бид мэдээллийг тэнцвэртэй байх үүднээс бас шудрагчтай хэрэглэгчийн төлөө газраас Батбаатар даргаыг урьсан боловч за ирнэ гэж хэлсэн боловч ямар нэгэн хүндэтгэл шалтгаангүйгээр бид нэвтрүүлэг нэгэн тэлэх цаг болсон учраас бид түнгүүгээр нэвтрүүлгээ эхэлж байна. За гэвч тэрээр хүрэлцэн ирсэнгүй. За мөн бид хуульч дуудсан байсан боловч биний сонгосон хуульч маань шүү хүрэлтэнтэй байгаа учраас хүрэлцэн ирэх боломжгүй гэдэг энэ хариултыг өгсөн гэдгийг аль бисаар хэлээ. Дарима байцаагч маань ажилдаа байгаа учраас ус нэвтрүүлгийн маань эхний хэсэгт оролцоод аль бай ажилдаа байгаа. Тийм учраас хамгийн түрүүнд Дарима байцаагчаас асуу гэж бодож байна. Өнөөдөр манай улсад хэдэн төрлийн биологийн эцэгт бүтээгдэхүүн борлуулагдчих юм. Бид юу ямар хуу одоо шалгуур цензур тавьж байгаа. Хүний бие сөрөг нөлөөтэй гэдэг ийм бас яриа гараад байгаа учраас үүн дээр нь үнэхээр их хяналт тавьж ажиллаж чадчихаа юу гэдэг дээр ямар хяналтыг тавьж байгаа вэ гэдгээс яриа гаргах хэрэгтэй байх гэж бодож байна. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Мэргэжлийн хяналтын байгууллага нь бол Монгол Улсын нутаг дэвсгэр дээр Монгол Улсын хууль тогтоомж дүрм журам стандартны хэрэгжилтийг хангуулан Монгол Улсын хилээр нэвтрэх био бэлтгэл эмнэлгийн хэрэгсэл биологийн бүтээгдэхүүнийг бүтээгдэхүүнд мэрэгжлийн хяналт шалгалтыг хийж одоо хүн ардын ардад аюулгүй чанартай биологийн бүтээгдэхүүн эмнэлгийн хэрэгслийг хэрэглэх нөхцөлийг хангах зорилтын хүрээнд Монгол Улсын эмнэлгийн хэрэгслийн тухай хууль мөн эрүүл мэндийн сайдын 2012 оны 2-р сарын 2-ны өдрийн 41-нд тоот тушаал болох эм болон биологийн бүтээгдэхүүнд хяналт тавих тухай журмыг үйл ажиллагаандаа мөрдлөг болон ажиллаж байна. Тэр зэрэг 2 жилийн өмнө Herbalife компани нэг бүтээгдэхүүнд хориг тавьсан гэсэн энэ үнэхээр бодтой мэдээлэл үгүй яа тэр зэрэг энэ цаана бизнесийн үйл ажиллагаа тухайн компанийн нэр хүнд явах асуудал байгаа. За дээрэс нь хамгийн гол нь хэрэглэгчдэд олон нийтэд бид бодтой мэдээллийг өгж явах хэрэгтэй учраас энэ талаар илүү тодруулж яг үнэхээр энэ мэдээлэл бодтой мэдээлэл эсвэл үү гэдэгт энэ мэдээллийн талаар бол одоогор би сайн мэдэхгүй байна. За тэгэхээр эргээд Баяргаас асуу. Та яг мэрэгжлийн үний хувьд, мэрэгжлийн зөвлөлд ажиллаж байгаа үний хувьд үнэхээр яг энэ биологийн эцэгт бүтээгдэхүүнийг манай усад ямар замаар бүртгэж оруулж ирж, ямар шалгуур тавьж хилэн босоод авалж яаж гэдгээс яриагаа эхлэх нь зүйтэй байна. Ерөөсөө энэ биологийн эцэгт бүтээгдэхүүнийг одоо Монголын зах зээл рүү гаргахын тулд дотоодын болон экспортын гэж хоёр ангилж байгаа. Дотооддоо бас үйлдвэрлэж байгаа юм тохиолдлууд бий. Гэхдээ ерөөсөө нийтлэг нэг үндсэн зарчим бий. Эрүүл мэндийн сайдын 2012 оны 41-р тушаал гэж байна. Энэ бол хорон биологийн бүтээгдэхүүнийг улсын бүртгэл бүртгэх юм тавих асуудлыг шийддэг. За энэ тушаал 41-р тушаалын 5-р авсралт гэж байна. Өөрөөр хэлбэл биологийн бүтээгдэхүүнийг бүртгэлийг хийхдээ шинжээчдэр тухайн бүтээгдэхүүнийг материалтай танилцуулдаг уг бүтээгдэхүүний хүний эрүүл мэндэд хэрэглэж босох эрх талаар дүрэлт аргуулж ийж дараа нь бүртгэж байгаа. За ингэж бүртгэхийн тулд маш өндөр хэмжээний шаардлага тавьдаг. Нэгдүгээрт тухайн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа. Ялангуяа экспортын гэд нэрлэгдээд импортын гэд нэрлэгдээд байгаа бүтээгдэхүүнд тавих шаардлага бол уг бүтээгдэхүүнийг үйлдвэрлэгч нь
айл улсын ямар үйлдвэрлэгч вэ? А тэр нь олон улсын тавьдаг шаардлага уу, GMP, HACCP-ийн шаардлагыг хангасан уу юу гэж. Тухайн бол бичвэрэмтээр нотлогдсон байх хэвээр. Тэр бичвэрэмт нь бол оригинал буюу эх өөрөө байх хэвээр. За хоёрдугаар тухайн экспортлох гэж байгаа Монголын зах зээлд гарах гэж байгаа бүтээгдэхүүн нь тухайн улс орныхон зөвшөөрөл олгодог эрх үүхий байгууллагаар хянагдж шалгагдж зөвшөөрөл авсан байх хэвээр. Хоёрдугаар. А гуравдугаар уг экспортлох гэж байгаа манай зах зээлд орж ирэх гэж байгаа бүтээгдэхүүнийг хэн гэдэг дотоодын компани айл улсын хэн гэдэг компантай ямар гэрээ байгуул ямар нөхцлөөр оруулж ирж байгаа вэ? Гуравдугаарт нь дөрөвдүгээрт нь явах хөөр энэ тухайн бүтээгдэхүүний чанар, орц, аюулгүй байдал, уг бүтээгдэхүүнтэй холбоотой бүх нарийн мэдээллүүдийг их хуваар нь үзүүлж шалгуулж хянуулсан байх ёстой. Түгээр зөксөхгүй одоо дээхүү хэдүүд нь хийдэгээс одоо сүүлийн 2-3 жил хийхэд бичиж байгаа юм. Манайд байж байгаа мөргөлийн хяналтын байгууллагуудын лабораториор шинжилгэгдэж, орц найрлага нь тэр одоо дагалт хүчгэрэмтэн дээр тусгагдсан орц найрлагын мөн эсхийг тодорхойлж байх шаардлагатай. Түгээр зөксөхгүй ер нь биологи идэвхтэй бүтээгдэхүүн маань өөрөө гол ус ангилдараа хоёр үндсэн төрөлд хуваагдж байгаа л нутрицептикгүй шинтижэл пара фармацевтикгүй эмд өст гэж. Хэрвээ пара фармацевтик гэд нэрлэгдэж байгаа бол эмд өстэй бол клиник туршилтанд орсон байх шаардлагатай. Хэдийн хугацаанд ямар туршилтанд ороод ямар дүн үүсгэн гаргасан тэрийг нотлсон байх шаардлагатай. А түгээр зөксөхгүй нэг гол тавьдаг үндсэн шаардлага бол хэрвээ одоо ард түмний дунд ч яриа гараад байдаг. Ямар нэгэн биологи идэвхтэй бүтээгдэхүүн хэрэгжилхээр дасж байна, донтож байна гэдэг. Тэгвэл уг бүтээгдэхүүний орч найрлаганд нь тэр донтуулдаг, дасагдаг ийм наркотик буюу допингийн чанар юм байна уу гэдэг нь нарийвчлан шалгасан байх шээ. Энэ бүх шалгалтыг давж байж зөвлөлийн хурлаар хилэлцээд бүх шинжээчд, гишүүд өөр өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлж байж эцэст нь энэ бүтээгдэхүүнийг Монгол улсын биологи бүтээгдэхүүний улсын бүртгэл бүртгэх үгүй юу гэдэг асуултыг шийдэж байж уг бүтээгдэхүүнийг экспортлох эрх олгож байгаа. Би эргээд нарийн байцагч асуултаа. Яг ийм шаардлага шалгуур босхийг давсан бүтээгдэхүүнүүд манай улсад борлуулагдаж орж ирсэн байгаа юу гэдэгт та хэр итгэлтэй? За, Монгол улсад биологи бүтээгдэхүүн бүртгэл нь бол 2002 оноос анх хийгдэж өгсөн бөгөөд яг өнөөдрийн байдлаар бол 30-аад улсын 160 гаруй үйлдвэрлэгчийн 1300 орчим нэрийн биологи идэвхтэй бүтээгдэхүүн бол Монгол улсын биологи идэвхтэй бүтээгдэхүүний бүртгэлд бүртгэгдээд байна. Тэгэхээр бүгд яг энэ шаардлага шалгуурыг даваад орж ирсэн гэдгийг бол мэрэгжлийн эмнэлгийн байгууллага баталж байгаа. Тийм. Тэгэхээр би танаас эргээд асуулаа. Та өөрөө хор судлаач байна. Тэгэхээр зэрэг яг үнэхээр манай улсад байгаа төрөн хиллээ энэ зөвшөөрөл авсан, бүртгүүлсэн байгаа, бүртгүүлээд орж ирж байгаа эдгээр одоо биологи идэвхтэй бүтээгдэхүүний найрлага орц үнэхээр яг тэр заасан хэмжээндээ төрөн та хиллээ заасан хэмжээндээ байна уу юу гэдгийг хурц шалгаж авах хэрэгтэй гэж үнэхээр тгийж шалгаж бид нар авч чадчих байгаа болов. Тэгээ харамсалтай нь өөхөр манай нэг лабораториудын хүчин чадлаас шалтгаалаад биологи идэвхтэй бүтээгдэхүүн нь нэлээд нарийн орцтой, нэлээд нарийн найрлагатай байдаг. Өөр ягаад биологийн идэвхтэй бүтээгдэхүүн гэж нэрлэдэг юм бөхөр энэ бол бүр эсийн төвшөнд хүнд үйлчилж байдаг, бодис солилцоод оролцож байдаг агууламжтай юм бүтээгдэхүүн учраас зарим нэгэн одоо агууламжийг бид нар үнэхээр нэг нүгэлхэд бол шинжилж чаддгүй. Зөвхөн одоо тухайн үед бол аюулгүй үзүүлэлтээр л зарлж ирсэн. Өөрөөр хэлбэл аюулгүй үзүүлэлт гэдэг нь одоо жишээлбэл ер нь биологи бүтээгдэхүүн маань гол төлөв уран бүлийн гаралтай амтны гаралтай байдаг учраас энэ амтны гаралт одоо ямар амтнаас авсан юм? Тэр нь одоо зоонооз ямар нэгэн шалтгаан өвч юм юм байх уу юу? Ургамал байлаа гэхэд ургамлын гарал үүслийн гэрчилгээ шаард ямар ургамлаар хийсэн байдгийг зөвшөөрөх ургамал үгүй юу? А тэр ч байтугай энэ шинжээчийн дүгнэлтэнд нэг асуудлыг онцгойлон тусгадаг нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас хэрэглэхийг хоригдсан бодисын жагсаалт гэж байдаг. Энэ хэрэглэхийг хоригдсан бодисын жагсаалтанд орсон бодис үнний агууламжинд байна уу гэдэг хүртэл шалгаж явах хэрэгтэй юм байна. Тэгээ лабораторийн хүчин чадлаас шалтгаалаад тийм нарийвчилсан дүнжилгээ хийж чадахгүй байгаа боловч ер нь гол төлөв тухайн үйлдвэрлэгчийн баталгаа гэж гаргаж өгч гар хэсэг зурсан. А эсвэл одоо жишээлбэл энэ Америкийн нэгдсэн улсын FDA гэж нэрлэгддэг энэ байгууллагаас гаргасан шинжилгээний дүн баталгаатай хэсэг үнэхээр байна уу юу гэж гадна ер нь энэ тавьдаг шаардлага болохоор тухайн бүтээгдэхүүний үйлдвэрлэгч нь хэр зэрэг нэр хүндтэй юм олон улсад чөлөөт тусалдааны эрхтэй юу юу а ер нь энэ тухайн энэ компани өөрийнхөө мэдээллийг
дэлхийн нийтэд түгээсэн үгүй юу? Байдаг компани үгүй юу гэдэг дээр илүү төрхөө ангараад түүгээр нь дамжуулаад олон улсын одоо интернет хөгжсөн үед вебсайт вэ цахим хуудасаар дамжуулаад тухайн компани үйлдвэрлэдэг бүтээгдэхүүнүүдийн тухай болон түүний орц найрлаганд болдог зүйлүүдийг интернетээр дамжуулж судлах маягаар ингэж хэдэн талаас нь үзэж шинжижээж энийг шийдчих. Би Батболд эмчээс асуулт болохоор сүүлийн үед бол энэ биологийн төвд бүтээгдэхүүн хордж ийн гэдэг ийм мэдээлэл байгаа. Та чинь талаар бас хэвлэлт өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн байлаа. Тэгэхээр одоо яг танд хэдийн хэмжээний хүмүүс хандж ийн үнэхээр энэ баримт нь яг юу байв нэ гэдэг. Энэ биологийн төвд бүтээгдэхүүн энэ одоо янз бүрийн одоо хүнсний нэмэгдэл бүтээгдэхүүн гэсэн олон нэрийн дор одоо сая хэлж байгаа 30 гаруй компани 1600 төрлийн юм бүтээгдэхүүн гэж нэг. Энэ бүгд бол яг дэлхийн нийтийн одоо анагаах ухаан яг шинжилгээ ухааныар батлагдсан юмуд их ховортой байдаг. Одоо өнөөдөр Америк нэгдсэн улсад энэ Herbalife-ийн талаар маш олон жил үргэлжилсэн маш олон янзын маргаанууд явдаг. Тэр тэнд FDA Энэтрэх дээр очно хэрэглэгчийн эрх шашгийг хамгаалах байгууллага ингээд ингээд одоо энэ чинь Израиль, Бельг, Швейцар, Франц, Герман гэд энэ том улсууд энэ дэр чинь том маргаанууд явж байдаг. Тэгэхээр энийг бол ерөөсө яг дэлхийн эрүүл мэндийн байгууллага яг эмчнэрийн одоо яг нарийн мэрэгжлийн одоо үндсэн одоо юугар бол үнэхээр үр дүнтэй байна гэж баталдаг юм аа. Энэ бол хувь улсуудын өөрсдийн сонирхлоор хэрэгжилж одоо байгаа хууль эрхцүү үндсүүдэнчсэн дэлхийн нийтээр бол тийм шийдэгдсэн юм байхгүй их маргаантай байдаг. Тэгээд ихэвчлэн энэ дэр бол шууд одоо хортой гэж хэлээд байх эрхцүү үнэхээр бол анагаах ухаан шинжилгээ ухааны материалуудад үзэхээр бол үр дүнгүй байна. Одоо сая би өнөөдөр энийг маш сайхан юу бол өнөөдөр үзлээ л дээ. Одоо анагаах ухааны дэлхийн анагаах ухааны дотор өвчний дотрийн анагаах ухааны тоо нэмэгдүүлийн өнгөрсөн 13 оны 12 сарын 7-нд гарсан одоо тоо юм байна. Тэгс чинь энд 30-аад том том судалгаа бор 400-аад мянган хүн оролцсон 12 жилийн турш судалсан маш олон судалгаанууд байна. Витамин, одоо янз бүрийн нөтх биологийн идэвхтэй бодисууд, амин хүчлүүд гэсэн иймэрхүү янз юм уу. Энд дөр үсэж үсэж үдл ирвэсэн эцсийн дүнд нь бол энэ бүр одоо энэ бета каротин, витамин Е, одоо энэ өндөр тунгийн А витамин эдэр бол бүр аюултай хэмжээнд, хортой хэмжээнд байна гэдэг ингээд. Энэ чинь бол анагаах ухаанд хэрэгэлдэг юм шүү дээ. А тэгээд бусад бол одоо витамин комплекс, Б комплекс, фолийн хүчил, мулт витамин, минералуудын юмуд бол ерөөсөө архаг өвчлөл буюу өвчлөлтийг бол сэргийлэхэд үр дүнгүй байна гэдгийг гаргаад ирсэн. Үр дүнгүй байна гэдгийг гаргаад ирсэн. А харин одоо энэс бүр бид нар ингээд сэргийлмээр байна. Ер нь бол энэ илүү дотор нэмэлтүүд бол ерөөсөө хэрэггүй л хэрэггүй байдаг юм а гэдэг дэлхийн шинжилгээ ухаан, анагаах ухааны шинжилгээ ухаан бол хэлдэг юм а. Тэгээ энийг бол бид нар одоо хэлж ярьж ард түмэнд ойлгуулахаас биш энэ одоо хортой хоргүй нэтрэ гэсэн асуудал айгүй хэцүү маш үндсэндээ дамжсан одоо мэрэгчлэнгүүдийн хооронд хууль эрх зүйн хооронд маш хэцүү байгаа. За ер нь практик эмчийн хувьд бол таардж байгаа гомдж байгаа нэтрэгээд одоо хохирсан одоо өвчин хүндэрсэн гэдэг ингээд юмуд бол энэ дэлхийн эрүүл мэндийн маш их байна. Маш их байна. Манайд бол маш их. Манайд бол нэг таарч байгаа. А тэгэд энийг бол тэр тухайн уусууч нь тухайн тэмдэгэд ингээд нэг яриад би ийм юм уугаад ингээд хэдэн сарын дараа ингээд болохоо болчлоо ийм болчлоо. Ялангуяа энэ учир нь ололтдох буюу системийн юм өдр гэдгийн үед бол одоо өвчнүүдийг маш их тийм хүнд байдалд оруулж байгаа. Илгэний юмгуудын үед хүнд байдалд оруулж байгаа. Манай юм сан бол энэ нөгөөтгч нь сүлжээний юм нөгөөх янз бүрийн баталгаа баталгаагүй эмчилгээнд стандартад заагдаагүй юмд хэрэглэж яваад ингээд муутсан хэрэглэсэн юмуд бол зөндөө ирдэг юм аа. Тэгэхээр энэ нь бол одоо хэрэг бүтэгдэг газар нь бол бүтэх хэрэгтэй баг. Зөвхөн бидний хувьд бол тийм юм л өдөр тутмдаа маш их таардаг. Мэргэжлийн хоёр хүн сууж байгаа учраас би дахиад тодруулаад асуучих. За
хувиргасан амьд организм гэдэг хүнсний бүтээгдэхүүнд бид хэрэгжилж байгаа хувиргасан амьд организм гэдэг. Тэгээ үүнийг бол одоо хүнсний салбарынхан бол хүнсний хомсдлоос сэргийлж бид ингэж гаргаж авч байгаа төсвөртэй байлгаж байгаа ийм арга. Гэхдээ таны хэрэгэлсэн ч болон хэрэггүй хэрэглэхгүй байсан ч болно. Эцсийн байдлаар зөв сайн гэдэг ийм дүгнэлт гараагүй гэж. Тэгэхээр яг энэ биологийн итвэрт бүтээгдэхүүний тухайд дэлхийн эрүүл мэндийн байгууллага ямар байр суурьтай гэдэг юм бол миний олсонсноор бас яг энэ нөгөө нэг хувиргасан амьд организм шиг энэ бол таны сонголт юм аа гэж орхицсан. Сайн ч гэж хэлээгүй бас муу байна гэдгийг нь олж тогтоогоогүй байна гэдэг ийм зүйл хэлээд байгаа. Тэг ер нь дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ дээр ямар талтай байгаа. Байгууллагын мэдээнд дээр бол одоо энэ биологийн эрхтэй нэмэлт бүтээгдэхүүнийг тийм чан гэдгийг бол нотлогдоогүй учраас юу гэж тайлбарлахаар энэ бол таны асуудал. Яг гэвэл энэ маань өөрөө анх энэ бүтээгдэхүүн гэдэг маань өөрөө анх үүсгэсэн юм гэх нөгөө уламжлагдж ирсэн. Хоолнсон тэргэлэгдэж байсан. Эрүүл мэндэд тустай. Өвчин эмгэгээс урьдсан сэргийлэх зориулттай. Ийм орц найрлагатай юм гаргаад ирсэн учраас энэ бол одоо ингээд сайн ярьж штэ батуулмж. Маргаантай асуудлаа гэдэг. Яг энийг одоо сайн ингээд нотолсон юм байна. Бас энэ муу гэж нотолсон юм байна. Тэр энэ бол танд хэрэгжих асуудал таны асуудал. Тэгэ далин дулаад ихэд ярьж байгаа хохирч одоо ингээд өвчин эмгэгтэй болсон улсууд их олон байна гэдэг. Ялангуяа манайд ч байна, гадаад улсууд ч байдаг. Тэгээ судалгаа шинжилгээний материалуудтай ингээд танилцаад баримтчлалтай танилцуулж байгаа юу яаж яаж нөхөр биологийн идэвхтэй бүтээгдэхүүнийг ямар зорилгоор хэрэгжилж байна вэ гэдгээс гол шалтгаан үүсэж байна. Ерөөсөө биологийн идэвхтэй бүтээгдэхүүн гэдэг нь манай хорвоо эрдэнэс дээр үүсэхтэй ямар зорилттой үүссэн бэ гэхээр эрүүл хүн альва өвчин эмгэх тусгаас урьдчилан сэргийлэх журмаар хэрэгжилнэ гэж заасан болохоос биш ямар нэгэн өвчин эмгэгийг арилгана гэж ерөөсөө хэлээгүй. А гэхдээ шинж тэжээлгэд нэрлэгдээд байгаа нь хоол хүнсэнд дагуулагдж байх ёстой. Тэр эрдэс бодис элементүүд дутагдаад байгаа үед юм уу? Түүнийг гаднаас нөхөж авч чадахгүй байгаа хүнд нэмэлт тэжээлэл дээрээ өгж байгаа учраас шинж тэжээлгэд нүтрицептик гэж нэрлэгдсэн. А нөгөө парафармацевтик гэдэг нь эрэгтэн тогтолцоог нөхөн сэргийх ялангуяа өндөр насалж байгаа хүмүүст. А ямар нэгэн эрхтэн тогтолцооны одоо эмгэгтэй эрхтэн тогтолцоог нөхөн сэргийг шаарлахтай хүнд хүчтэй эмчилгээний дараа уу удаа засаргийн шаарлах имийн тарайны дараа дөрөвдсөн эрхтэн тогтолцоог нөхөн сэргийж хэвийн байдалд нь оруулах зорилготой болохоос биш ямар нэгэн эмгэгтэй эрхтэн тогтолцоог эдгэнэ гэсэн ойлголт бол байхгүй юм шүү. А гэтэл манайха яадаг вэ хөрнөө эм хэрэгэлтгшгэ эмчилгээ хэрэглээд байгаа. Ямар ч эмчилгээний үр дүн бол үзүүлэхгүй. Гагцгүй тэр дөрөйдсөн эрхтэн тогтолцооны чинь нөхөн сэргээж өөрөө хэлбэл өвчин эмгэх үүсгэж болох тэр шалтгааны нэрлэгч байгаа. Шалтгаан арилгаж байгаа бол эмчилж байгаа биш. Тийм ч үсээс батлан эмч хэрлээ шүү дээ. Ялангуяа тогтолцооны системийн өвчингүүд гарч ирнэ. Энэ чинь тэр хүн бол одоо манайхын хэрэгэлж ажилласан миний одоо олж мэдэрч сонссноор яах вэхэр за би одоо даралттай болсон. Даралттай эмчлэнэ гэж ярьж байгаа байхгүй. А энэ бүтээгдэхүүн яах вэхэр энэ төрлийн бүтээгдэхүүн даралттай болохоос урчин сэргэлж байгаа болохоос биш даралттай хүний даралтыг арилгах гэж байгаа юм биш. Ийм зориулттэй юм. За ялангуяа одоо ингээд бас ингээд тэр хэрэглэвийн тухай би нэлээх мэдээллүүдийг уншсан да нөгөө мэрэгжлийн хүний хувь судлаач хүний хувьд. Гол төлөв энийг манайхан юм зэрглээд юм ихээр турах гэж хэрэглэдэг. Хэрвээ та турах гэж ямар нэгэн одоо өөх айлуулдаг юм хэрэглэж байгаа бол таны хэд хэдэн эрхтэн тогтолцоо зайлшгүй хэрэглэх хэрэгтэй. Тэр нь нотлуулсан байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл гадагшаа их хэмжээний шингэн ялгаруулж байгаа учраас хамгийн түрүүнд таны бүр хэрвэл байх хэрэгтэй. Хэрвээ та бүрний ямар нэг эмхтэй бол их хэмжээний шингэн бүрээр дамжин өнгөрөхөд бол бүрний дутагдал гэдэг юм дөрөн шүү. Ил хэрвэл байх хэрэгтэй шүү. Энийг бол бүгдийг шүүж хэлдэг учраас гихмишлэнгийн шаардлагуудыг тавьдаг байхгүй юу? Ийм нэг бүх шаардлагуудыг хангасан тохиолдолд та эсвэл нэмээ хэрэгэл. Одоо энэ ч гэсэн бас урдсан сэргийлэх төрлийн юм байдаг шүү. Эсвэл энийг хэрэгэл урдсан сэргийлэх өөрөө хамгаалж иж болно. Гэсэн асуудал тийм. Тэр нь зөвхөн ослруулаад асуу. Яг энэ байгууллага ямар ямар шаардлага шалгуур хангасан биологи идэвхтэй бүтээгдэхүүнийг бүртгэж байна. Одоогийн байдлаар ерөнхийдөө бүтээгдэхүүн танай бүртгэл хамрагдаад Монгол Улсын зах зээлээр гарах бололцоо хэрэглэгчд энийг хэрэглэхэд одоо юу гэдэг ямар нэг эрсдэл үүсэхгүй маа гэдэг ийм баталгаатай байх бол. Энэ биологи идэвхтэй бүтээгдэхүүнийг манайх бол бүртгэдэг үү те. Эрүүл мэндийн яамны хажуудал комисс байдаг. Би бас тэ комиссийн гэж үн. Манай хууч манай дээр байсан энэ комисс ингээд ажиллаж байсан. Тэгэд энд дээр сая ингээд нэмээд хэлэхэд түрүүн мэдээлсэн хэлдэг шүү дээ тэр бүртгэсэн тоог нь.
тэдэн бүтээгдэхүүн бүртгэлээгээд. Тэгээд энэ 30 гаруй компани 1700-800 бүтээгдэхүүн бүтээгдэхт бүртгэгдсэн боловч эн чинь зах зээлийнхээ шугамар яг зах зээл дээр яг амжилт дээр ингээд эргэж байгаа нь ерөөсөө нэг 4-500 бүтээгдэхүүн л явдгийг. Бос нь ингээд одоо нөгөө реклам дуусаал тий. Тэгээ шинэ юм орж ирэл ингээд ээлжлэл явдаг болохоос биш яг ийм их тооны юм зах зээл дээр эргэлтэхөө. Хоёрдугаар нь шүү дээ тий. Биологи бүтээгдэхүүн бол хүнсний ангилд ордог. Хүнс учраас ямар ч эмчилгээний тийм ямар нэгэн ач холбогдол байхгүй, эмчлэх зорилттой биш. Тэгтээ үүш нэг юм гэдэг чинь одоо Гиппократын хэлсэн үг байдаг. Таны хоол чинь хүнс болоод хүнс чинь хоол болж явах ёстой гэж. Тэгэхээр энэ үгээр энэ зарчмаар энэ хүнсний бүтээгдэхүүн учраас зарим нэгэн одоо тэр хүний биед урдсан сэргийлэхтэй тэр эмчилгээний үр дүн байлаа гэсэн тэр нь шууд гарчих юм шиг анилгын угаад толгойн өвд галг болчих тийм үрдүн байхгүй. Үрдүн гарчиж болно. Гархаа бидний мэдэгдэхгүй ч байж болно шүү дээ. 6 сарын дараа, жилийн дараа үрдүн гарч орно. Хоёрдугаарт манайхан одоо манай эмчлэгч гэсэн сөүл үед ийм алдаа байгаа байхгүй. Бид нар өвчнийг эмчлээд байгаа байхгүй. Хүнийг биш. Яагаад гэвэл бид нар хуучин бол дээр үед манайхан мундаг эмчлэн одоо зарим эмчлэн байгаа да хүнийг эмчилдэг. Хүн гэдэг бол өөр амьтан шүү дээ. Хүн гэдэг бол өөр өөрийн онцлогтой. Бид хоёр хоёлаа шал өөр хүмүүс ажилхан боловч ажилхан настай ажилхан бид нар Монгол хятадаараа ялгаатай бид нар энэ цаг уурт амьдарч байгаа те өглөө хоол идсэн орой хоол идсэн те хотод байгаа хөдөө байгаа тэгээд ямар сэтгэл санаанаа байд энэ бүх юм чинь өөр өөр учраас бид нар нэг хүнд одоо жишээлбэл тэр хэрблэкэн бүтээгдэхүүн чинь таар нөгөөдөд нь таарахгүй шүү дээ. Тэгээл одоо манайх энэ нэг турах гэл одоо энэ юу вэ л дээ энэ турах проблем бол ерөөсө хизээч байна. Энд бол эмгтээчүүд ялангуяа гоёсаа харагдахын тулд энэний төлөө юугаа ч хайлахгүй. Хамгийн гол нь тэр хүмүүст юм зөв сонгох хэрэгтэй. Өөр арга байхгүй зах зээл. Хэрэв бидний тэр 20 хэрчүүл нууцаар авч идэх лээ. Энэ бол зах зээл, энэ бол одоо ерөөсө одоо энэ эмгтээчүүдийн турахын төлөө энэ одоо зург телевиз гарснаас хойшлаа 18 та тийм гоё охтуудыг хараад би энэ шиг болох юмсан гэл ингээл ярих гүйсэн асуудал шүү дээ. Одоо тэгэл тэр нь үржлээл одоо турхын тулд юу ч хийхээс боцгоо болцсон юм байна. Тэгээс сүлд нь одоо янз бүрийн өвчин болоод эмгэг болоод сүлд нь ингээд тэгээд ингэхэд түрүүнд нэг шалтгаан хайхад ямар нэгэн бүтээгдэхүүнийг одоо энэ бүтээгдэхүүнээс боллоо гэдэг. А тэр бүтээгдэхүүн нь тэр хүнд тохирох үгүй юу гэдэг юмсаа сонгоогүй хэрэгцэл байдаг байхгүй. Ийм л юм байна. Тэгэхээр энийг ард иргэдтэй бид нэр ангаах ухааныхан бидний урдсан сэргийл хангаах ухаан урдсан сэргийлж хэлж анхааруул эн чин хүнс юм шүү энэ ямар нэгэн энд ямар нэгэн тийм эмчилгээний юу байхгүй гэдэг талаар сайн хэлж ярьж л байх хэрэгтэй гэж бодож байна. За өдөрт эрдэн зохицохтой нэмээ хэлчихэ. Тийм ч учраас ингэж байгаа шүү дээ. Ер нь хэрвээ манай эрүүл мэндийн салбарыг эрүүл мэндийн ямс гаргасан нэг стандарт бай. Орой хэлвэл биологийн идэвхт бүтээгдэхүүнээр үйл ажиллагаа явуулах гэж байгаа болвол ийм юм шаардлага хангасан байх хэрэгтэй гэдэг. Өөрөөр хэлбэл ийм одоо биологийн бүтээгдэхүүнээр үйл ажиллагаа явуулдаг байгууллагад тавих ерөнхий шаардлага гэсэн нэртэй стандарт байна. Тусгай зөвшөөрлийн стандарт. Ийм тусгай зөвшөөрөл авсан байгууллага ийм үйл ажиллагаа явуулна гэдэг хэрэгтэй байх хэрэгтэй. Энэ дээр тавьдаг нэг гол шаардлага юу гэхээр хэрвээ та хүнд энэ зүйлийг өгөх гэж байгаа бол одоо идэжулах гэж байгаа бол гэсэн үг шүү дээ. Энэ байгууллага чинь тэр хэрэглэх гэж байгаа хүнд зөвлөгөө өгдөг. Эрүүл та эмнэлгийн ангаахын чиглэл юм ус байх хэвээр. Өөрөөр хэлбэл ямар нэгэн шаардлагатай зүгээр эмч зүвч байх хэвээр. Эмч байх хэвээр. Хоол судлаач байх хэвээр. Хиймч байх хэвээр. Эрүүл ахуйч байх хэвээр. Биологч байх хэвээр. Тэр ч байтугай ургамал судлаач хүртэл байх хэвээр шүү. Өөрөөр хэлбэл та юу хэрэглэх гэж байна уу? Энийг хэрэглэснээр та яаж болох вэ? Танд ямар эрсдэл үүсч болох вэ? Танд ямар ашиг тусгаж болох вэ? Танд ямар гай зовлон учрах болох вэ гэдгийг тайлбарлаж таниулж байж хүн дөгнө. Одоо манад үйл ажиллагаа явуулж байгаа яг ийм бүтээгдэхүүн борлуулж байгаа компаниудад тийм шаардлага хасан хүмүүс бий юу? Ер нь одоо механизмтэй хэлэх байх та тийм ээ. Өөрөөр хэлбэл энэ хэм шалгалт дээр авч яддаг болсод очиж шалгахтай стандарттай байх шалгал шүү дээ. Тийм ингээд ийм асуудал байгаа юм. Одоо энэ сая эрүүл мэндийн яамд саяхан тусгай зөвшөөрөл болсон шүү 2-3 жилийн өмнө тусгай зөвшөөрөл болсон. Бүх компаниудад тусгай зөвшөөрөл шаардаж байгаа. Одоо биологийн идэвхт бүтээгдэхүүн нэр бизнес хийж байгаа энэ байгууллагууд бүгд тусгай зөвшөөрөлтэй байгаа. А тэрийг үл зөвшөөрөл өгөхгүй. Шаардлага хангасан л гэж. Одоо тэр тусгай зөвшөөрлийг бид нэр одоо энэ үнэхээр тусгай зөвшөөрөлтэй. Тэгээд баяр төрөний баярын хэлдгээр тэр тусгай зөвшөөрөлтэй компанич заавал мэрэгжлийн улсуудтай зэн
Тэгээд нэг асууд ингээд ингээд сайхан ингээд юугаар гарчлаа гэд гараад рекламдах нэг өөр байгаа байхгүй. Одоо хэвлэл мэдээллийн хэлэх байхaltaа тий. А хит рекламддаг нөгөө хүмүүсийг одоо бүр хурж ирээд хамаг мөнгө гаргаад автална рекламддаг. Тэгэл тэр хүн чинь ч энэ сайхан туран яа нэн дээр одоо юу хийх хэрэгтэй тэгэл ям зүрийн хүмүүсийн зураг ашиглаад бүдүүн найрын болсон зураг ашиглаад ингээд хүнийг хуураад тэгээд ингээд яг үнэн хэрэг дээр энэ бүтээгдэхүүнүүд манай комсос ингээд гарахтаа тэгээд би тийм юм хийн, ийм юм хийн гэсэн тийм юм байхгүй мөртлөө гараад рекламдахтай өөр үүдэг байхгүй. Одоо харин сая манай нөгөө хэрэглэгчтэй их ашиг нэг хамгаалахын нэг энэ дээр аягүй сайхан хяналт тавиад энийг илрүүлээд тий. Тэгээд нөгөө компаниудад мэдүүлэг өгөнд ингээд явж байгаа нэг шалтгаан юм байна. За бидний хэлц бол их сум хоромд зар сурталчилгаа одоо үзвч та ахын үргэлжлэл хурах болно. Энэ удаа жишээ харцсан нэг хэлцүүлэг биологи итвэл бүтээгдэхүүний хэрэглээ ба өнөөдөр манай улсад ямар хөө төвшөнд байгаа юм бэ? Олон улсын стандарт шаардлагын чухам ямар байд юм бэ гэдэг асуудлаар үзвч та ахын дүрж анхаарлаа хандуулаарай. Хэлэлцээ сонгоч удаж таханд дахин талархлаа илэрхийлээ. Эсвэл хэрцэн нэг хэлцүүлэг удаж таханд биологи итвэрт бүтээгдэхүүний асуудлаар удаж таханд байр суурь хөрвч байгаа зэрэг зэрэг октябрь гоогаас асуултаа хүн судлаач учраас мэрэгжлийн хүн бас хэллээ. Энэ бол хүнсний хоол, хүнсний төрлийн бүтээгдэхүүн юм аа гэж. Тэгэхээр үнэхээр яг ямар шаардлага хангасан бүтээгдэхүүнийг жишээ нь одоо манад оруулж ирж байгаа вэ гэдэг дээр та ямар байр суурьтай байна? Хамгийн томоохны нэг гэж нэрлээд бид өнөөдөр бас хүмүүс зочид маань гэсэн дээр онцлоод байна Herbalife гэд. Үнэхээр энэ бүтээгдэхүүн бас махлаг сүүчүүдийн дунд бол нэлээд эрэлттэй. За зарим нь бол үнэхээр хэрэглээ сайн байна гэдэг зүйлийг хэлж байгаа. Мэдээж бас сөрөг нөлөө байна, хохирч ийн гэдэг байр суурьч гэсэн илэрхийлж байгаа юм зүндэл байна л. За үзэгчдийнхээ энэ төсөний амгалангарий өнөөдөр энэ хүний амьдралын анхдаг хэрэгцээ, физиологийн хэрэгцээ болсон, хамгийн чухал хэрэгцээ болсон хүнсний тухай яриа өрнж нь штэ. Төвж алддаг байсан, агнж албарладаг байсан юмнаас хэлээд өнөөдөр энэ 21-р зуун хүртэл энэ хүн иддэг юм аа бол байнга боловсронгой ойлгож ирсэн л дээ энэ бол. Хүн нөсөөд байдаг 7 тэрбумаас давчдаг. Нөгөө 135 сая хавтгай дөрвөл жингэлмэтэр газар шараа хэвээрээ байдаг. Хүнсийг одоо иддэг ам олон. Ингээл одоо ямар байдлаар одоо их хэл юм ихэ гэдэг одоо энэ чинь л хүнсний одоо ургамлыг болддог бордоо орч гаргаж үзээл сүүнд нь одоо генийн өөрчлөлттэй ургамал гал хүнс сахаагаал өнгөрсөн оны 130-аад оноос одоо зохистой зөв хаалт тэнцвэржүүлсэн хаалт гэдэг ийм амл гарч ирээл 70-аад оноос одоо энэ өнөөдрийн бидний яриад байгаа энэ зохицуулах үйлчлэгтэй хүнс гэж бас заримдаа нэрлэдэг. За ер нь хамгийн гол нь одоо энэ биологийн идэвхт бүтээгдэхүүний эхлэл тавигдсан шүү дээ энэ бол. Эний яаж нэг хэр хүний ахуйд гарч байгаа өөрчлөлттэй холбоотойгоор хүнсний нэр төрөл маш их өршөж байна. Нэр төрөл өршөхийн хэдийн зарим хүнсний бүтээгдэхүүнээ чанар мууч байгаа гэж үүс гаргав байхгүй. Одоо үнэн хэрэг дээр одоо тэр түрүү манай эмч нар ярьж шээ одоо тэр одоо юу гэдэг ухаанд макро микроэлементүүд шилдэг ухаанд нөгөө шимтэжээл бодис болох уурга, өөхтос, нүүрс уснаас гадна одоо хүний амьдралд идэгдэг олон зуун нарийн одоо микроэлементүүд жишээ нь ухаанд юу гэдэг ухаанд элс бодисод амин дэмүүд, эслэг, ус гэдэг одоо ерөөс энэ бүх юм чинь хүндлэн шаардлагатай болоод ирж байна л да. Хөдөлгөөн багассан, унаамал хэрэгэлдэг болсон, компьютерийн арлуудаан суудаг болсон. За тэгээд агаарын бохирдол дулаарал гэдэг их олон юмнаас шалтгаалаад яг энэ нийгмийн энэ одоо айсыг дагаад одоо хүний хоол хүнс өөрчлөгдсөн л да. Гэтэ хүн ер нь яагаад юм идэх болдгийг юм хэрэг одоо бид зүгээр хаасуудаач яваад хэлэхдээ бол зөвлөсөн хүний одоо олдсноо л идэнэ. Тэр бол одоо жирийн амьдралтай усад бол одоо яг хуустай зохицуулаад явдаг баг. Энэ сүүдэд гарч ирсэн нэг чухал юм ерөөсө шохоорхол зүгээр одоо сонирхоод иддэг их олон юм бий боллоо шүү дээ. Монголчууд хилзээш кимчи гэдэг нэг асангсын нэг байгаа мэдгэжгүй байсан. Энэ бол одоо кимчиг хоод идчих чаддаг хүний одоо олон л болж байгаа баг жишээ нь гэдэг ч юм уу. За тэгээд одоо шохоорхолоос болоод одоо яадаг одоо таргалдаг турдаг янз янз юм болчихлоо шүү дээ. Энэ бол за үүний зэрэгцээ өвдөхгүй тулд хоол иддэг. Өөрөд тохонд одоо сая яриад шүү дээ. Энэ биологийн гэдэг бүтээгдэхүүн чинь тэрш сая одоо хэн баяраа имчээд байгаа шүү дээ. Тэр бол үнэндээ бол яаж өвдөхгүй эрүүл явах уу гэдэг энэ тхийн лимит болохоос энэ чинь ямар нэгэн ийм энэ төр биш шүү дээ. А өвдсөн хойноо иддэг хоол гэж бас байна шүү дээ. Өөрөд тохонд өөрийгөө замбараагүй авчиваад тэр академи шамаас үйл хийсэн гэдэг шүү дээ. Эмч өвчтөн гэдэг идгэн. Тийм үү? За хүн өөрийнхөө эрүүл эндийг бүтээн гэж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо хүн өөрөөд энэ хүнсэндээ яаж хандж яана вэ гэх зөв боловсруулдаг байх хэрэгтэй. Ий зохистой хэрэгдэг байх хэвэл тэ. Энэ утгаар одоо энэ дэлхийн их том том компаниуд чинь өөрсдөө энэ хүнсний нэмэлт бүтээгдэхүүн гэдэг нь биологид энэ нэмэлт бүтээгдэхүүнийг 1970-80-аад онд л үйлдвэрлэж
ингээд одоо маш олон лабораторийн ямар туршаал тэгээд дэлхийн маш олон орнд гаргаад ингээд одоо ингээд одоо бүх нийтийн дэлхийн нийтээр хамгийн төвөөнд хэрэгэлдэг ийм л хүнс болж таш түнэн гэдэг дээр бол энэ амтны гаралтай хүнс, ургамлын гаралтай хүнс гэдэг шиг энэ бол ийм нөхцөлд одоо тэр одоо сая байгаа юмчдэр ярьж байгаа шүү дээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага ч гэсэн энийг бол энэ ашигтай энэ хортой гэдгийг бол одоо яг нэгэн дугаар хүлэн зөвшөөрсөн бол байдгүй шүү байгаа. Гэхдээ энэ биологийн идэвхт бүтээгдэхүүнийг өвлдрүүлж байгаа том компаниуд өндөр хөгжилтэй орны том компаниуд байна л да одоо энэ бол. Энэ компаниуд шинэ өөрийнхөө бүтээгдэхүүнийг бол бүр анх эхлээд одоо үндэсний одоо тэр түүхийн бэлтгэхээс эхлээд сүүлд нь хэрэгдэгч төлтлөх хөрөх энэ бүхэл юм дээр маш нарийн судалгаатай ажилтгийг л одоо би хаос судлаач хүний хувьд бол уншиж үзсэн л дээ. Хамгийн томоохон гэж одоо биологийн идэвхт бүтээгдэхүүн оруулж ирээд монголчуудад борлуулж байгаа гэдэг юм. Монголчууд л хүн эрүүлж байгаа энэ Herbalife гэдэг энэ бүтээгдэхүүн дээр та судалгаа хийж үзв юу? Чанар дээр хэр сайн баталгаа өгсөн. За энэ нь шээ зүгээр энэ нь шээ дэлхийн 91 орнд одоо энэ Herbalife-ийн бүтээгдэхүүн борлогддог юм байна шээ. Herbalife-ийн бүтээгдэхүүн. За 4.8 тэрбум долларын 2013 оны байдлаар тэгээд хэрэгжилж байгаа усуудыг аваад үсэхээр зарим хүмүүс маань нэг тийм юу гэдэг идэх юм алдахгүй сэдэн өлөн зөнөг байдаг ч гэдэг юм уу. Одоо ядуу хүмүүс юм шиг. Үгүй энэ үнэхээр Америк, Канад, Япон, Израиль гэдэг юм уу. Герман, Франц гэдэг шүү дээ. Одоо ерөөс энэ өндөр хөгжилтэй орнууд ч бүгд хэрэгтэй. Тэр үедээ Америкийн нэг сая статистик үзлээ л дээ. Америкийн хүн амын 1.1 нь энэ хүнсний биологийн идэвхтэй бүтээгдэхүүн хэрэгэлдэх юм байл даахандаа. Тэгэхээр энийг зөвөр ингээд уншаад үсгэдэг шүү дээ. Одоо бас зөрчилтэй юмуд их байгаа юм л да. Энэ бол одоо нэг хэсэг хүмүүс одоо би даргалах гад яасан чинь ингээд өдөчтэй надд ингээд халтаа нөлөөсөн ч гэдэг юм тийм зөндөөд байдаг баг. Чихэн одоо хин даадарсан шин тайгл жирүүлдгийг одоо энэ сони хөвлдрээс олж уншиж байгаа л да. А гэтэл тэр жишээ нь одоо энд нэг одоо энэ жишээ хэлчихэд тэр формула 1 гэдэг одоо нэг юу байна. Өглөөний уургийн коктейл энэ бол. Энийг чинь ингээд ягаад үсгэхт бол өөрсдөө үйлдвэрлээд дээд талд нь хөндлөнгийн гурван том лабораториор Солонгос, Америк нэгдсэн улс, Герман. Гэхдээ энийгээр оруулаад одоо наад чинь ямар шив алгаа одоо хэрэгжилж болно гэсэн ийм бүтээгдэхүүнийг л манай эрүүл мэндийн яам зөвшөөрдөн олгоод мэрэгжлийн хяналт хянжил байгаа байхгүй дохондоо. Тэгэхээр одоо энэ дээр чинь одоо тэрийг хортой оргоо шидэх хэцүү шүү дээ энэ бол. Тийм бид дээ. Тэгээд одоо 4.8 тэргуум гэдэг ши одоо бас их л хэмжээний Америкд доллар л байгаандаа. Тэгээд 91 орн гээд ингээд утахаар зөвөр би зөвөр хөвдөө тэр уншсан мэдснээсээ судлааш нь яваад би бас одоо энэ сайн тэр таны асуудыг Herbalife-ийн том зарим тэр одоо хялдартай тэр Нобелийн шагналтай хүнээр ахлуулсан тийм 18 орны 20-д том эрдэмтэн оролцсон комисс гэдэг юм ба шүү дээ. Энийг бүтээгт оролцдог. Тэрний одоо би хоёр тань уулзаж ярьж үзсэн л дээ. Одоо тэр ухаандаа Русиа медиана гэж одоо Америкийн тэр одоо яг нь хүнстэйчээ дарыудсан, шимтэйчээ дарыудсан байдаг юм лээ. А саяхан ирсэн тэр Гари Смол гэсэн хаа. Тий. Яг эдгээр чинь ингээд ярихтаа бол яг л тэр туршлах шинжилгээнийхээ бүхэл юм дээр одоо энэ тулгуурлсан эд учраас энэ бол хүний биет одоо хортой гэж хэлэхгүй байгаа шүү дээ энэ бол. Одоо хоргоо гэж байна шүү дээ яахгүй. Энэ бол яхарахгүй амьдрэлийг тэтгдэг. Одоо амьдрэл одоо энэ яаж яах нөхөр энэ бол хүнд зайлшгүй хэрэгтэй. Имэл хүнс гэж. Мэргэжлийн хоёр хүнээс үргэлжлүүлээд асууя. Үнэхээр ийм лаборатори одоо томоохон лабораториуд дэлхийн томоохон улсууд одоо үнэхээр баталчиж гэтэл яагаад хор уршиг гараад байна вэ гэдэгт мэргэжлийн хүн та тайлбар өгвөл үнэхээр гомдолтой хохирж байгаа гэсэн хүмүүс олон байна. Энэ судалгаа шинжилгээний асуудлууд энэ дэлхийн нийтэд цэгцрэг үе юм. Тэгэад өөр өөрсдийн институтын өөр өөрсдийн янз бүрийн малгай толгойтой актив чи Нобел тэнгэргээ тодлаа өнө ингээд юм уу их явдгийн. А яг дэлхийн одоо өнөөдрийн хамгаах хууны барьж байгаа зарчим бол өнөөдөр нотлогоон тулгуурлагдсан маш олон төвүүд төр шалгагдсан. Ингээд үнэхээр энэ имжлэгээний үр дүнтэй байна. Үнэхээр бол хортой байна. Одоо жишээл Herbalife 2003 онд л бол хэрж ирсэн юмуд нь эфедриний төрлийн буюу нөө сэргээшийн төрлийн юмуд байдаг гэсэн. А FDA 2004 оноос тэр эфедринийг хориглосноос тэрийг хассан. А хар тоглооны хэмжээ гэсэн чинь 2008 оны судалгаануудаар бол ердийн байх хэмжээс өндөр хэмжээнд гараад ирсэн. Нүүдлийн хэмжээ судалгаад ирсэн чинь. А энэ нь бол нүүд тодорхой тодорхой лабораториудаар баталгаажсан. Гэтэл бол бид нар 2008 онд хэрэгжилсэн, хэрэгжилсэн. Нөө хар тоглоход юм уу гэж хэрэгжилсэн. Нөгөөх эфедрин тэмүүд нь одоо орж иж байгаагүй бас хэцүү. Энэ хаана ямар юмуд явж чинь 90 хэдэн орнд хаашаага ямар өвтөгтгөнө явуулах вэ гэхэд ингээд ингээд ирэхээр энэ бол их цамбраагүй болцсон энэ бизнесийн нийгэм ахуй одоо энэ дээр бол хүн өөртөө найдна энэ бизнесийн мэдээлэл дотроос зүйг авах хэрэгтэй. Хамгийн баталгаатай популярны биш мэрэгжлийн сайтууд яг дэлхийн одоо Америкийн нэг эмчлэх холбооны сайтууд байж байна.
Аны Европын одоо ЮНОны одоо эмнэлгийн холбоотын сайтууд байж байна. Энэ дэр ингээд ингээд үсгэд бол энэ бүгдийг чинь бол дэмий юу байна аа, хэрэггүй байна аа, бие хамгаалаараа гэсэн ерөөсөө ийм зарчмуудыг өгдөг юм. Аа зүгээр энэ янз бүрийн судалгаа шинжилгээний байгууллагууд, янз бүрийн энэ бизнесийн байгууллагууд өөрөө өөрсдийн аюу тум тум малгайтай том том юмуд ярьдгийн. Энэ нь бол тэр сайтууд дээр ерөөсөө бичигдэг бөгөөд байдгүй зөвшөөрөлдөг байхгүй. Би гэрэлт тухай бас та бол биологийн эцэг бүтээгдэхүүн хэрэгсэн гэж таны биед ямар өөрчлөлт гарсан бэ? Үнэхээр энэ та одоо тэр өөрийнхөө хүлээжсэн үр дүнг ямар байдлаар олж авсан бэ гэж? Би одоо 4-5 жилийн өмнө нэг найз намайг очиж оруулсан энэ юмд. Тэгэл нэг тэр та ямар бүтээгдэхүүн сонгож хэрэгсэн? Хэвлэтэйгээ тэр нэг юу алаа их тэр чөөснүүд төлөө тэр цай майтай бүгдийг хэрэглэжсэн тэрээсээ. Тэгээ ер нь бол би нэг чингийн асуудалтай байсан болохоор тэрэн дээр их нөлөөлөх байх гэж гордсон. Тэгээд тэр бол өөөсөө ямар ч надад нөлөө өгөөгүй. Тэгээд одоо улам ингээд нэг том гидстэй болоод улам л гидсэл томроод идэл тийм л асуудалтай болсон. Тэгээд ер нь жоохон хүссэндээ хөрөг болохоор их гомдолтой явдаг. Тэгээд хэрэглэ ер нь жоохон гомдолтой л байна. Та өмнө нь одоо түрүү мэрэгжлийн хүн хэллээ. Үнэхээр ийм турайх бэлтгэл хэрэглэх гэж байгаа бүр илэх чинь сайн байна уугүй юу гэдгийг үзүүлэх хэрэгтэй гэж. Сүүлд нь хүмүүс өөрөө суур өвчтэй байж байгаад тэгээд тэр нь цаг хугацааны явцад хүндрэхлээр энэ уусан ийм бэлтгэл буруугаад очихно гэдэг ийм бас нөгөө талд юм байдаг л тэгэхээр таны эрүүл мэнд гэдэг юм уу үнэхээр сайн байсан уу гэдэгт та ямар хариулт өгөх вэ? Сайн байгаагүй. Яг ийм бүтээгдэхүүнийг хэрэглэхээс өмнө эсвэл дараа нь тэр ер нь л эрүүл мэндийн тал дээр нэгтгэж анзаараагүй. Ерөөсөө сайн гэдэг л энийг сонсоод очицгаа. Энэ аюул сайн бүтээгдэхүүн гарч ийж байна. Энэ л тэр одоо мэрэгжлийн одоо тусгай зөвшөөрөл авахлаар зэрэг хүнсний эмийн гэл ингээд тусгай мэрэгжлийн хүмүүс зөвлөгөө өгч тань санал болгохсан байл. Танд тийм хүмүүс санал болгосноо? Үгүй. Хинээр дамжчих үү? Та хинээр дамжчих. Найз хүүхнийг дамжуулаад тэгээд намайг тий очичвал нэг юм хүлээлт танилцуулаад тэгэл айгүй сайн бүтээгдэхүүн гэсэн ойлоо очий гэл. Тэгэл дөө мөтег өөрт хэрэглээл. Манай дөө одоо хэвтэрт байдаг. Тэрнээс усан хэрэглээт усан. Өвчин сэтэрсэн гэж. Тий, ерөөс өвчин сэтэр. Урд нь өвчтэй байсан тэрнээс сэтрэл. Энэ өөрө боломжтой юу? Энэ яг одоо энэ турах хэмжлэгийн хувьд бол дэлхийн нийтийн хамгийн ухаанаар зөвшөөрөгдсөн. Яг одоо ингээд ба стандарт орсон хоёрхан төрлийн юм байдаг. Нэг нь бол нөө идчихж байгаа тэжээлэг тэр чигтэн шимэгдэхгүй цааш наваад гарддаг одоо юм. Нөгөөх нь тарих мэдрэлд нөлөөлж нөгөөх идэх аппетитийг дарддаг төрлийн юм. Одоо дэлхийд гурав дахь төрлийнх нь юм нь бол эндокринод рецепторуд блокер гэдэг одоо сүлийн үед гарч ирнэ. Энэ нь бол англид шөшөөрөд Америк шөшөөрөг байна. Одоо судалгааны хаштанд явж байна. Ийм гурван төрлийн юм байдаг. А гэтэл бол энэ нөгөөх товорш одоо энэ юу л нэг турад мород гэдэг энэ сүлжээний бизнес ингээд байгаа чинь бол тэрэнд ерөөсөө ордгоо байдгүй байхгүй ингээд ирэхээр юм чинь нууд би тэрд юунуудын бас сонирхчээсэн нууд өгдөг заавар дүмүүдийн сонирхчээсэн дэглэмийг маш сайн зарчихж байгаа ер нь тэрд энийг авахгүй дэглэмийн барихад ерөөсөө хүн турч харах яг чи юм байна тэгэхээр чинь дэглэм а тэгэд хэнийхэн ч гэсэн нэг хэбэлэвэн нэг сайн нэг хатны нөхрөө сүндэр бүтээн нүүр ярьсагс би тэрийг санзаар шүтсэн. Тэгс чи манайх хинжилдэг юм аа. Бид нар дэглэм зүү хооллох хэмээ заадаг юм аа гэж байгаа. Тэр үнэн л дээ. А тэгэд тэр зүү хооллох дэглэм юуг цаасныхын төлөө баярламаар энэ тэр үнд бол. А нөгөө төлөө бол а нөгөөх цоосоор зовлон авч байгаа ард түмнийг бол би өрөвдөд байгаа хгүй юу? Ер нь хэлж яваад өвчтэй болов юу? Тэгэр энийг их гэдэг юм чинь хоёр шалтгаантай. Одоо шил энэ хүн найзлагтас элчнүүд хүн пирамидны одоо бизнес гэдэг тийм бизнес үед дэлхийд хориглогддог бизнес гэдэг юм байна. Ерөөсөд дамжуулдаг. Аа нэг осон хүн цаашаа хоёр хүнийг ингэж уруудагддаг. Аа яг хэрэглээний арга нь бол гипноз лайк гэдэг юм. Ерөөсөд сонсоол идүүл гэж. Сонсоол итгүүлэл идүүлсэн энэ хоёр айхтар зарчим ингээд хүнд нэгдүгт бол тэр урлагийн хүнийг ойлгох одоо ийм их том аргачлалтай байна. Хоёрдугаар тэр пирамидны бизнес буюу пирамидны зарчим гэж юм. Одоо энэ Herbalife-ийн одоо пирамидны бизнес гэдэг тэр энэ 4 сард хэрэг үсгэж чад авчихна.
А тэрнийс хэзээ шийдэгдэхийг гэсэн чинь 12-аас 18 сарын дараа шийдэгдэнэ гэж штэ. Энэ чинь маш явдалтай юм байдаг юм байна. Энэ яхара пирамидны болох уу, яхара болохгүй гэдэг ингээд. Ингээд хуул зүйн цорхоо, гаргалгаа энэ төр гэдэг ингээд энэ компани нэг талаас үздэг байх, нөгөө талаас нь тэр шинжилгээний хууль юм байгаад үздэг. Ингээд энэ хооронд хүмүүс ачаад хохирчод байгаа байхгүй юу? Тэгэхээр би баримттай хэд хэдэн удаагийн бас нийтлэл өчөж хэвлүүлжсэн учраас баримт эрхлэгчийг үрсэн маалт. Тэгэхээр та яг энэ одоо биологи төвтөлтхүүн дээр таны тэр нийтлсэн нийтлэлүүд хэр баримттай байсан юм бэ гэдгээс яриага эхлээд та өөрт байгаа мэдээллүүдээс үзэгчдээ маань хуваалцвал. Тэгэхээр манай санаа анх өнгөрсөн 3 дугаар сараас эхлээд энэ биологи төвтөлтхүүн тэр дундаа хербалайфийн талаар судалсан. Ер нь бол хилтэй хүн ороод наазах нь хэд орсоор Red Herbalife эсвэл англиар Danger Herbalife гэдэг ингээд ороход бол Herbalife-ийн бүтээгдэхүүний сөрөг нөлөө маш их байгаа. А тэгээд сэтгүүлч хүнийхээ хувьд манайх бол манай сонирм бол энэ асуудлыг нэлээд тавьсан. Энэ дагуу маш олон хүн хандсан. Энэ бүтээгдэхүүний хэрэглээд ийм болчлаа, тийм болчлаа гэд. А тэгээд энэ дагуу бүр хохирчтын холбоо хүртэл байгуулагдаад явсан байгаа. Тэгээд сая энэ мэрэгчлэнүүдийн яриг сонсоод байхад ингээд зарим нь хортой, зарим нь хоргүй гэд тэ энэ бол батлагдсан үг. Гэхдээ бид нар энэ аптект ороод энэ имийг ангаахын тулд бид нар уухдаг гэж сонгодог болохоос ш энэ бүтээгдэхүүнийг ингэж азын суглаа шиг бид нар ингэж сайжиж магадгүй муучиж магадгүй гэж юучсан авчий гэдэг ийм байдлаар бол ерөөсөн хандаж болохгүй хаа. Тэгээд өнөөдрийн маш олон баримтууд үзүүлж болмоор энэ тэгээд даанч бидрийн нэвтрүүлгийн цаг маань их бага болохоор манай сандар бол маш олон цуурлаар явсан, маш олон хүн хандсан байгаа. Бид нараас ийм нэвтрүүлэгт ийм мэрэгчнүүд ороод ингэж үнэхээр үсэл бодлол эрхэлж байгаад баярлж байна. Тэгээд би зөвхөн ингээл ганцхан баримт үзүүлээ л да. Тэгэхээр энэ одоо ингээд Herbalife-ийн одоо октоорго бол 91 улс оронд бол байдаг гэж ярьж байна. Гэтэл одоо энэ Herbalife-ийн гаргасан юунаас бид нар бүр тоолоод үтсэн. Энд 60 улс байгаа. Энэ дотор манай Монгол улс байдаггүй байгаа. Тэгээд дээр нь ингээд харахаар эрүүл мэндийн мэдлэг боловсрал тааруу авилгад идэгдсэн тийм улс орнуудад айгүйх олон клубүүд нэгсэн байгаа хөө. Жишээлбэл Боливтэн, Полинез гэдэг улсад 500 гаруй клуб энтергээд тэгээд Латив гэдэг одоо ингээд дандаа нэг тийм нэг хүн амын мэдлэг боловсрал тааруу хууль эрх зүйн орчин суул дээр нь энэ авилга өндөр хөгжсөн ийм улсууд л хэлжсэн хохирогчдын одоо жишээ баримт гэвэл та юу өнөрлөх вэ? Байлгүй байна. Одоо энэ одоо гэрэлтсэн хэвчээ маань дүү гэдэг Ариуна гэдэг ч маань одоо эмнэлгээр явж байгаа. Тэгээд ингэ тийм шалтгааны улмаас энэ нэвтрүүлэгт өөрөө хүрсэн ирч чадаагүй. Зөвхөн өнгөрсөн л хамгийн сүүлийн баримтад өнгөрсөн 7 хоногт одоо энэ өвч бүтээгдэхүүнийг хэрэглээд бүрэн устдсан байсан хүмүүс маань гинт одоо бас насорсон. Дөнгөж өчтөр урж чадахын ажил явуулсан болоод өнгөрлөө. Гэх мэдчилэн тэгээд одоо ер нь хохирчтой холбоонд гэхэд бол одоо 30 гаруй хүн аль биесээр бүртгэгдээ дээр нуцаар холбогдож байгаа, цахимаар холбогдож байгаа, хөлийн чандаас хүртэл холбогдож байгаа хүмүүс маш олон байгаа. А тэгээд бидний бас энэ хэрэгжилж байгаа Herbalife-ийн бүтээгдэхүүнүүд маань бусад улс орнтой харьцуулахад шал өөр идэгийм байлээ. Шил Америк нэгдсэн улсад үйлдвэрсэн бүтээгдэхүүний шал өөр шашг хаягтай байх жишээ те. Тэгэхээр манайхаас хаанаас орж ирээд байгаа, хэн орж ирээд байгаа гэдэг нь бас их учир битүүлэг. Бид нар Herbalife компани аль биесний төлөөлөгчд хамтдаа ерөөсө тодорхой хариулт өгдөггүй. Тийм байх жишээ те. Тэр нэг юм дээр өнөөдөр бид нэг ганц Herbalife хийгээгүү. Тийм, биологи хэвчлэгчд одоо компани 1600-аад биологи хэвчлэгчсэн гэсэн итгэдэг юм. Энэ нэрийн дор орж иж байгаа энэ сүлжээний бизнесэд битгий нэрвдэж ийм учиртай юм шүү гэдгийг би бол ард түмэнд хэлж ойлгуулах юмсан л гэж үзэж байгаа. А нөхөр улсууд бол нэг Herbalife-ийн эсрэг юм шиг ойлгож болохгүй. Энэ бол ерөнхийдөө бид нэг нэгдл бүтээгдэхүүн гэж чинь дэлхийн шинэ тухай юу гэж үздэг юм. А хэр зэрэг үнэхээр бодит чанар нь юу юм? А өнөөдөр шинэ тухайны яг батлагдсан, нотлогдсон одоо саяны хэлж байгаа Америкийн эмчлэгийн холбоо, Америк, Европын одоо эмчлэгийн холбоо мөнгөөс зөвшөөрдөг юм уу? Эмчлэгийн эмчлэгчнэр төр дурддаг ч вэ, яадаг ч вэ гэдэг инхээр өгүүлээд юм байна. Өгүүлээд. Тэр энэ дэр юм шиг гэдэг нь шүү дээ. Хамгийн гол нь битий хүний үгээр яваач. Өөрөөр хэлбэл гонгийн таврыг өрнө. Тэр цаад хэлж байгаа өнчнийг өрнө. Битий хүнээс дан яриагаар тийм сайн гинлээ, ийм юм гондаг юм гинлээ. Битий итгэеч. Би нэг тодорхой жишээ төрдий л да. Тархины кальций гэж бий. Тархины кальций дутагдал гэж өвчин бий. Гипокальцемия гэж. Тархины кальций илүүдэл гэж бий. Гипокальцемия гэж. А гэтэл хоёр хүн байдаг. Нэг нь гипокальцемия юу тархины кальций илүүдэлтэй нөгөө нь кальций дутагдал. А тэгэхээр кальци, тархины кальций гэж ингэж одоо бас яваалаа. Компаниуд усад манай үзэгчд мэдчихлээ баг. Гэтэл
тархины кальций гэдэг нь кальций тархины кальцийн дутагдалтай байж болох хүнд нэмж өгдөг болохоос биш тархины кальций илүүдэлтэй өгч болохгүй. А гэтэл миний тарих толгой өвддөг байсан. Энийг уусан чинь гүмэн сайхан болсон шүү. Чи уугаад давалж очих болгочихор гайвлаад нэг хүн кальций илүүдэлтэй байв л яах вэ? Хэд хэдэлт ороод эрүүл мэнд нөхөрлөж шүү. Учруулж шүү. Тийм учраас сонголтоо сайн ихэн сэтгүүлж ярьж байгаа юм даа. Бид нар одоо ингээд аз мэдэх юм уу гэж. Энэ бол аз мэдэх биш, энэ сонголт. Өөрөөр хэлбэл та юу хэрэглэх гэж байгаа? Энэ найдвартай юу? Найдваргүй юу? Хортой юу? Хоргүй юу гэж. Өөрөөр хэлбэл ярьж байгаа нь хорцсон гэрэлэх юм. Хордно гэдэг бол тухайн зүйлийг хэрэглэснээр хүний эрүүл мэнд эргэн тогтолцоод эргэлтгүйгээр гарч байгаа юм гэх хэрэг. Энэ бол. Тэгтэн шүү дээ. Ямар нэгэн эмгэг өөрчлөлт үүсэх гэдэг нь хорцсноос л эмгэг өөрчлөлт үүснүү эсвэл тэр хүнд байгаа эмгэг өөрчлөлтийг итгэж үүснүү гэдэг асуулт бас яригдж байна. Тэгэхээр энэ сая сэтгүүлч хоёр маа яаж яаж дэнэ газрын зураг дээр таадад үтсэн чаргал би одоо судлаач хүн баримтгүй мөгд ярихгүй. Дэлхийн санхүүгийн байгууллагаас гаргасан интернетээс 13 оны 12 сарын 31-ний байдлаар 91 улс юун дотор Хойд Америк 5 Мексик 1, Хойд Төв Америк 17, Европ, Европ, Аз 52, Номхон 7, Бүс 14, нийт 91 гэж байгаа байхгүй. Тэгэхээр одоо бидний ярьж байгаа одоо энэ өнөөдөр энэ хилцүүлэг гэж байгаа осуудын тоо ингээд зөрөх. Алийн зөвж ойлгох одоо манай энэ мэдээлэл чинь аль мэдээлэл рүү оруу, нөө профессионал сайт руу оруу, нөө популяр сайт руу оруу гэдгээс шалтгаалаад янз бүрийн мэдээлэл ороод байгаа. А яг хэр бол лайвч ямар нэгэн хүнсний нэгдэл бүтээгдэхүүний талаар ингэ дөрөхт бол 90% нь дандаа магтсан яг тухайн компани private сайтууд, хувийн сайтууд байгаа байхгүй юу? А яг мэрэгжлийн ямар ч тийм юугүй сайт руу хөдөлгөөний тийм одоо Википедиа дээр гэдэг одоо medical association American medical association сайт дээр бол яг нэр үзэхэд бол яг бодтой юмуд нь ороод ирж байгаа. Тэнд бол яг бидний яг үздэг дэлхийн анагаах ухааныг тэргуул чиглүүлж явдаг яг үндсэн ойлголтууд нь байж байгаа. Тэгээд ихэр энэ ямар сайт руу орох гэдгээс ярьж нөхөс интернет гэдэг үнэн юм биш. Интернет гэдэг хогийн сав дотор аль хог руу очив, аль зөв юм нь олох уу гэдгээс шалтгаалаад энэ мэдээллийн зөрүү гараад байгаа байхгүй. А ер нь сая бид тэр яг октябрын хэлдэг үнэн. А ингээл ороод үзэхэд биологийн итгэвч бодсууд хүнсний нэмэгдэл бүтээгдэхүүнүүд дараад үзэхэд бол тэнд байгаа юмуудын 80% нь одоо нөгөө компаниудын private мэдээлэл судалгаа янз янз юм ингэж байгаа байхгүй. А гэтэл бол яг үндсэн дэлхийн хүлээвшөөрөгдсөн хөндлөнгийн ямар ашиг сонирхолгүй өөрсдийн ийм сайтууд руу орохоор бол энэ бол арай бодит юм гэрчж байгаа. Тэгээ бид нар аль сайтын ярьсан уу, алийг үнсэн гэдгээс л зөрнөөхш энэ бол маргадах юм байхгүй. Дэлхийн санхүүгийн байгууллагын шүү дээ. Энэ бол энэ хэзээш private хувийн байхгүй л байгаа юм да. Тэгвэл би нэг юм хэлчихээрээ үзэгчтэй хэлэхэд нь шүү дээ. Сая Батлан дэвсгэн зөвхөн гаргаж ирчихсэн. Ийм их байхгүй юу? Хэрвээ та танд ямар нэгэн бүтээгдэхүүн санал болгож байгаа бол юуны төвөнд та ямар орц найрлагатай юм гээд сонирхож байгаа. А цаадуулч ямар нэгэн орц найрлага ярина. Тэгэнгүүт нь тэр тийм орц найрлагатай юм уу гээд тэр чинь хэмийн бодисууд л байгаа шүү дээ. Тэгэнгүүт нь тэр хөндлөнгийн хинээс хамаарлаггүй сайтлах Википедиа гэж байна. Тэрнд бол шинжлэх ухааны бүрэн цогц онлайн мэдээллүүд байгаа. Тэгэхээр тэр вебсайт хайдаг чухмаар хайгаад тэр бодисхийн тухай мэдээлэл тэндээс авч байгаа. Эрүүл мэндийн яамд хандаж энэ талаар одоо гэдэг юм хэрэглэж байгаа хүн зөвлөө авах боломжтой. Яг энэ чинь төрийн байгууллага шүү дээ. Энэ чинь бол тэр бодлого боловсруулдаг газар болохоос биш хүн зөвлөгөө өгдөг газар биш. Хамгийн гол нь зөв нь шүү дээ. Яамнаас тавьдаг шаардлага бий. Тусгай зөвшөөрөл авахын тулд ийм ийм шаарлаа. Ийм ийм шаарлыг хангасан бай гэд. А тэн чинь мэрэгжлийн хүн байх хэрэгтэй гэд. А тэгээд асуух хэрэгтэй гол хүнээс нэрвээ одоо хүн судлаачтай газар байв. Үн судлал чиглэлээр танаа тайлбар өгөх гэх юм дээ гэж. Манайхан итгэхгүй царилаад байна л ягаад гэвэл маа уу хүмүүс аваад унчихдаг. Бид нэг юм байна. Бид өөрсдөө бидний асуухгүй юм яа. Бид эрдэнэ хүн гэж ярьдаг үстэ бидний амь нас чинь юу вэ? Бид 70 насдаг шүү дээ. 70 80 гэдэг. Тэгтэл өөрийнхөө эрүүл мэндийг тэгж туршилт хийгээд тий бидний машинтаа хайлуулахын сайн бензин хийхийг л боддог үстэ. Бид яагаад идэж байгаа юмыг 7 хэмжээд нэг огтлж болдгоо. Яагаад тэрний төлөө хүний нэг захын нэг хажуудлын энэ сайн гэсэн юм болгоныг аваад амрууга чи. Бидний ходоод ч хогийн тантан биш шүү дээ. Тэгэхээр тэр сонголтоо зөв хийх бол одоо бид нар хуучин бол бид нар хоо юмчээ толгой өвдөж чинь даралтын үзээ тэгэн дэргэл ярьдаг байсан бол одоо бид нар өөрөөрөө л явахгүй бол энэ биеийн чинь
бидний үеийнхээ төлөхийн харах юм бий. Бидний өөрөө бид өөрийгөө үнэлэхгүй өөр бидний хин үнэлэх юм. Тийм учраас өөрийгөө хэрэг үнэлж байгаа хүн өөртөө ямар хүмүүсийг хэрэглэх гэдгийг ойлгох хэрэгтэй. Хамгийн сул бармаас төвчний үг хэлээд бэлтгэж ашиг байна. Ингээд бидний нэвтрүүлгийн цаг маань өндөрлж байгаа. Тэгэхээр бас баримтуудыг дурдчихээ. А тэгэхээр 2013 оны 7-р сард болсон дэлхийн элэг судлалын холбооноос гарсан хипотлог гэдэг сүлжээр Herbalife-ийн бүтээгдэхүүнүүд элэгний эмгэг өөрчлөлтөнд оролцдог болохыг баталсан байгаа. Энэ бол баримт, тийм ээ. Хоёрдугаад Америк нэгдсэн улсын худалдааны комисс энэ Herbalife-ийн бүтээгдэхүүний сүлжээ нь Lower Mine бол пирамидын сүлжээ юм а гэдээ одоо энэ маргаан үргэлжлэлсээр яваад байгаа. А гуравдугаарт одоо энэ дэлхийн хүн амыг урт наслуулна, эрүүлжин, залуужуулна гэд энэ бүтээгдэхүүнийг анх хийсэн Марк Хьюз гэдэг хүн маань өөрөө 44 наснаа гэртээ учир битүүлгээр насорсон байгаа. Ийм олон баримтууд байгаа. Тэгэхээр би одоо окторгод хэлтгэлтэй гэвэл энэ хоол судлаач хүн тий. Тэгэхэд Herbalife-д бол хоолыг харин эсэргүүцдэг. Манай бүтээгдэхүүнийг хэрэгэл, манай бүтээгдэхүүнийг хэрэглэхээр ус сайн ууд, инхэр турдаг, эрүүлжин гэж ярьдаг. Тэгэхээр энэ жоохон агуулга хэлбэрийн зөрчил болоод байна даа л гэж би батж байна. За гэхдээ мэдээж энэ удаагийн хэлцүүлэг үзэгчдэд ямар нэгэн зүйлийг зөв буруу гэдэг энэ сонголтыг нь өөрт нь үлдээж аа мэдээж та үнэхээр энэ ходоод руугаа хоол авч ихүү, хор авч ихүү гэдэг нь үзэгч таны өөрийн сонголт. Гэхдээ мэдээж яг биологийн итвэрт бүтээгдэхүүн гэдэг энэ зүйлийг за одоо амьд организм гэдэг юм да хүнсний бүтээгдэхүүнийг одоо ямар нэгэн байдлаар нэмэгдүүлэх ургацын нэмэгдүүлэх гэдэг юм уу ийм аргаар авч одоо хэрглэж байгаа энэ бүтээгдэхүүнийг дэлхийн хүнсний байгууллага бол та хэрглэсэн ч болно хэрглэхгүй байсан ч болно энийг бол одоо сайн юм а гэдгийг нь батлаагүй учраас бид танд хэргэл гэж зөвлөхгүй нэ гэдэгтэй адилхан биологийн төвт бүтээгдэхүүнийг ч гэсэндээ үнэхээр энэ сайн уу гэдгийг нь тогтоогоогүй гэхдээ энэ таны сонголт гэж за гэхдээ та өөрөө сонголт ихтэй таны эрүүл мэнд цаана явам шүү гэдгийг өөрөө одоо сонголтоо ягэрэ гэж мэрэгжлийн хүмүүс хэллээ за мөн мэдээж заасороо цавхан утгач авнуу байна уу өөрөө сонголт юм шүү л гэж хэлнэ. За ингээд хэлцүүлэгээр мэрэгжлийн хүмүүсийн хувьд л хэлж штэ энэ бол энэ бол. Тэрөөс эцсийн стил дээ штэ. Эмч өвчнээ гэдэг байна. А бид өөрийнхөө эрүүл мэндийг бий болгоно штэ. Тэр утгаараа штэ энд бид ч гэсэн ярьж байгаа юм бол багцуулахад ихтэй байгаа юм л да. Үндэ Маркус 44 настай яагаад өвчнээг бол хаан хүчээгүй л байгаа штэ. Одоо бол тэр бол аптин одоо өсгсөн хүн гэдгээр нь л одоо тэр нэг сөрөг хуулах гэдэг усууд нь тэгж л байгаа юм. Бас их тийм онцгой насралтай юм лээ. Арх хитрүүлж уугаад бас тэр нэг наркотик маркотикийн юм өндргээд тэр хүн бол өөрөө тэмхүү талын хүн бас тэр чинь шоронд орж гарч ирж байгаад тэгээд тэрийг бол сайн судалж болно тэр байна лээ. Мэдээж хилцүүлэг цаашид үргэлжлэн нийгэмд нийгэмтэй худалдаанд гарагдж байгаа борлуулагдчихж байгаа зүйл байгаа учраас хэрэглэгч та худалдаж авах таас өөрийн гэсэн шалгууртай байж өөрийнхөө сонголтыг зөв игэрэ гэдэг энэ зүйлийг хэлээс та бүхэнд хүргэж байгаа юм шиг ингээд анхаарал үзүүлж та бүхэнд баярлалаа. Хүрэлцэн ирж цаг зааваа гаргаж бас үзэгчдээ маань мэдээлэлсэн та бүхэнд баярлалаа. Ажлаа амжилт хүсье. Анхаарал үзүүлж та хүн шиг сайхан өнгөрүүлээрэй.